Улсын хурлын дарга хэрхэн гүшүүд ээ? Монгол Улсын засгийн газраас Монгол Улсын 2021 оны төсвийн тухай нийгмийн дадлагын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн хамт улсын хурл дүрэн мэдүүлсэн 7 хуулийн төслийн хилцэх эсэх асуудлыг улсын хурлын чуулганы 2020 оны 10 дугаар сарын 22-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хилцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороо болон бусад байнгын ороодод шилжүүлсэн мөлөө. Төсвийн байнгын ороо 2020 оны 11 сарын 4-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг гарган та бүхэнд танилцуулж байна. Улсын хурлын байнгын ороод эрхлэх асуудлынхаа хүрээнд хамаарах хуулийн төслүүдийг хилцсэн санал дүгнэлтээ төсвийн байнгын ороонд хэрүүллээ. Монгол Улсын хурлын даргын 2020 оны 41-р захирамжаар Монгол Улсын 2021 оны төсвийн тухай нийгмийн дадлагын сангийн 2021 оны төсвийн тухай эрүүл мэндийн дадлагын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хилцүүлэгт бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсэг байгуулсан бөгөөд тус ажлын хэсгээс нийгмийн дадлагын шимтлээс чөлөөлөх ажилгүйдлийн даатгалын сангаас дэмжлэг үзүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн 2 дугаар зүйлд тусгагдсан хугацааг хүчин төгөлдөр мөрдөгдөж буй хуульд нийцүүлэн өөрчлөлт санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 70.6% сандар дэмжсэн болно. Улсын хурлын гишүүн Ис Гамбаатар малын тоо толгойн албан татварын тухай хуулийн төслийн 7-р зүйлийн 7-р хэсэгт төсөвт төлсөн малын тоо толгойн албан татварын орлогыг бэлчээр хамгаалах нөхөн сэргэж цөлжилттэй тэмцэхэд зарцуулах гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 20.4% улсын хурлын гишүүн Арднасэд хуулийн төслийн 8-р зүйлд шинээр албан татварыг бэлчээр хамгаалах нөхөн сэргээг зарцуулах гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 35.3% нь дэмжиж дээрх саналуд олонхын дэмжлэг аваагүй болно. Байнгын орны хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулах үед гарсан зарчмын зөрүүдөд саналын томьёолыг олонхын дэмжлэг авсан аваагүйгээр нь бүлэглэн та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүд ээ. Монгол Улсын 2021 оны төсвийн тухай нийгмийн дадлагын сангийн 2021 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн хамт өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай малын тоо толгойн албан татварын тухай татварын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хувь хүний орлогын албан татварын тухай хуулийн зарим заалтыг хүчингү болгох тухай малын генетик нөөцийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нийгмийн дадлагын шимтгэлээс чөлөөлөх ажилгүйдлийн дадлагын сангаас дэмжлэг үзүүлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын орны санал дүгнэлт хуулийн төслүүдийн талаарх зарчмын зөрүүдэд саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын хэсэг байр ажилласан уу? За, ажлын хэсэг